Төрлөгтөн бозар дуулахгүй байдлаар дүүрхэ. Бурхан өрийн зарчим он чанарын улмаас тэднийг устгах ёстой болсон. Өрийг нэсэргүйцэн өчөр Бурхан хүнийг чигшсэн. Гэвч тэднийг устгах үедээ Бурхны зүрх сэтгэл өршлөгдөөгүй. Түүний өршөл хивээр байсан. Бурхан хүн төрлөختнийг өрөөдөж хэд хэдэн аргаар аврахыг хүсэн. Гэвч хүн Бурхны аварлаас татгалцсан дуулахгүй байсаар байна. Бурхан хэч нэн дуудаж сан усаж, хэч нэн хангаж төсөсөн ч ханаагүй. Хүн ойлгоогүй хүн үнлээгүй. Бурхан агуу хүлцэнгүй зангаргаж хүний эрэг хийг завзан дуу хүлээж байна. Хязгаартаа хэлсэн мууч хүртэл эн бол хүний эргэх цаг үе байна. Эн бол Бурхны хүн өгсөн эцсийн боломж байлаа. Эн бол Бурхны хүн It's in balance, it's in balance, better.